Зяашин ээжээсгээ 3 дэх хөлбөрийн ээжээсгээ 4-ийн 19 дэх үг болвол бэй охин. За 2 хөгөөр уншигдана. Бэй гэдэг 4-өөр уншвал цээжлэх болчихно. Бэй гэвэл нуруундаа үүрэх гэсэн үг болох нь. Арт тал нуруу өнтрөл гэсэн үг те. За эхнийх нь ямар утгаар нь орсон байна харъя. 老师要求学生把这首诗背下来гэнэ. За багш шаардсан сурагчдаас юу шаардав гэхлээр ба зhe шоу ши гэнэ. Энэ нэг шүлэг, ши гэдэг шүлэг, шоу гэдэг нь тоолж байгаа юм. Бэй шалай дөрөвдүгээр хөгөөр буюу цээжлэдэх гэж багш сурагчдаас шаардсан. 明天上课时要当众朗诵гэнэ. Маргааш 上课 хичээл орж явах ши үед яв тэгэх болноо буюу ирээдүйн цаг. 当众гэхээр олонний өмнө, олон түмний өмнө. 朗诵гэхээр уншуулна гэсэн үг. Тэгэхээр бэй гэдэг нь энэ дөрөвдүгээр хөв буюу цээжлэх гэсэн утгаар орох нь байна. За дахиад нэг жишээ харъя. 学汉语一定要多背单词гэнэ. Хятад хэл сурж байхад 一定要 заавалчгүй дуо их бэй тогтоох цээжлэх хэрэгтэй. Данс гэхээр шинэ үгнүүдийг хэлж байна. 不然 гүйл тэ эсбөөс гүйл 词汇量不够гэнэ. За 词汇量гэхэлэр тэр шинэ үгийн тоо хэмжээ буюу үгсийн сан гэж ингэж хэлдэг байна. 不够гэхэлэр хангалтгүй. Тэгэхээр эсбөгөөс үгсийн сан хангалтгүй болох юм бол 很难流利的表达 маш хэцүү ус цасаар илэрхийлэх гэдэг нь. За люли гэдэг нь болохоор чөлөөтэй ус цаас тэ нихан юшүүдхэн люли гэвэл ямар ус цаас ирдэн гэж хэлдэг тэ. Тэгэхээр урсах чөлөөтэй буюу чөлөөтэйгөөр аар гэдэг нь 3 дахь дөө явж байна. Илэрхийлэхэд маш хэцүү юм аа гэнэ. За юу илэрхийлэх юм? Үйл өгтэй холбоотойг артаа ордог тийм ээ. Цэцэда ис өөрийнхөө санаа бодлыг илэрхийлэхэд маш хэцүү гэнэ. За тэгэхээр эхний хоёр өгүүлбэр дээр бэй буюу цээжлэх гэдгээр орж байна. За одоо харин бэй нуруундаа үүрэх гэдэг утгыг харъя. 爸爸背着小儿子爬山，背着小儿子 бяцхан хүүгээ нуруундаа үүрээд уул руу авирлаа. 虽然很累，但бүтэц явж байгаа тийм ээ. 虽然хэдийгээр 但是тийм боловч дараа гэдэг бүтэц явж байна. За хэдийгээр маш ядарсан боловч 连上 нүүрэн дээр нь 始终开始终于гэдгийн эхлэл төгсгөл байна. Тэгэхээр эхнээсээ эцсэх хүртэл дайж одоо авч явж гинэ, тэгсээрлэн, тэрийг дайж гин. За юу нүүрэн дээрээ эхнээсээ эцээ хүртэл дайж авч яваад байна. Тэгэхээр сяорун инээмсэглэл байна. Тэгэхээр инээмсэглэлийг нүүрэндээ авч явж гин, дайж гин гэж хятадаар тэгж илэрхийлдэг байна. За тэгэхээр бэй нуруундаа үүрэх байна. Дахиад нэг жишээ харъя. 他每天坚持背20个新单词гэнэ. Тэр өдөр болгон 20 шинэ үг цээжилсэн гэж байна. За энэ одоо яах нь вэ? Бэй дөрөвдүгээр хөв буюу цээжлэх гэдэг утгаар байна. Зэнши гэдэг нь болохоор тасралтгүй гэсэн үг те. Тэр өдөр болгон тасралтгүй 20 шинэ үгсийг цээжилсээр баннин хөв хагас жилийн дараа цэхөлянг нөгөө үгсийн сан нь зэнжаала нэмэгдсэн. За тоо хэмжээсээр нэмэгдэхээр зэнжаа гэж хэлдэг байна. Хандуу маш их нэмэгдсэн. За тэгэхээр өнөөдрийн үзүүг бэй охин. Дөрөвдүгээр хөгөөр уншвал цээжлэх, нэгдүгээр хөгөөр уншвал нуруундаа үүрэх.